Ханда төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэж хань амар төвшингийн Батлавгта гэргийн нар мандах охин ариун жаргал хөө төвшин жаргал хөө ган төгс нараас нь гэсэн хүндэтгэл гэр бүлийнх нь зориулж байгаа сэтгэлийн төрөлгийг зориулмал хайр залгаж байгаа. Байна уу? За сайн байна уу? Сайхан хурж ич байна уу? За өнөөдөр ингэ онцгой сайхан өдрийн мэндийг хүргэе. Амар төвшингийн Батлав гэж юм уу? Аа, тийм ээ. За танд өнөөдөр ингэ онцгой сайхан өдрөөр оржилон горвод хүмүүн зээг болон мэндэлсэн хүндэтээ сайхан баяр өдөр төрсөн өдрийн төгс өдөр галбалун баярын мэндийг хүргэе. За гэнтийн бэлэг сэтгэлийн зацал утастай мэндчилгээнээс таньтайгаа холбогдож байгаамаа. Танд мэндчилгээ ирсэн байна. Хинээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? Аа, танай эхнэр юм болов? За тэгэлгүй яах вэ? Эрхэм сайхан амьдралын бахаргал энэхэн амьдрал ийм ноён нуруу түшиг тулгуур минь чамдан энэ ертөнцид ирсэн баяр өдөр төрсөн өдрийн төгс төгөдргал халуун баярын мэндийг хүргье. Учирч надад хорвог тулахаар хань минь чи өнөөдөр мэндэлжээ. Чамдан зориулж хэдэн үг холбон шүлэг болгон бичиг хэлээр чамайг минь магтах үгс дэндүү цөөдөд болохгүй юм аа. Зөрүүд хорвог зөөлөд зөндөн удаан ханислаа. Зөөлөн энер дэвсэ зүүтэндэн хүртэл нэгдлээ. Зөв бүрүүгийн жимээр зүсэн ижил сүл жалгалаа. Зэн сэвнгон даалзаж зөвхөн хоёулаа л амьдралаа. Хань минь чи яасан их төшиг вэ? Хандан төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Хангар сайхан бахаргал минь гэж мөн уурлууж гомдоож байсан болов уу жилж өршөө ханаа гэж гэрийг тань гийгүүлэгч гэргий нар мандхаас нь мөн энэхэн амьдрал ийм нь бахаргал болсон аавда хайртай шүү аваа. Төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэж таны үргэлжлэл болсон инкрийнхэн охин ариун жаргал хөө төвшин жаргал хөө ган төгс нараас нь аавда хайртай шүү төрсөн өдрийн баярын мэнд хүргэе гэсэн бэлгийг зориулжээ. За тэгээд эрэл торгон мөч маань дурсамж болоод бичлэг болоод хадгалагдан үлдэж байгаа. Та хайртай гэргийдээ болон хөөрхөн үрсдээ зориулан хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ мөчөд сонсъё. За, та дөрөвтэй хайртай шүү л гэж хэлээ. За тэгэлгүй яах вэ? Тэгээ нэгэн сайхан дуун цацлыг танд зориулсан байна. Утсаас хадгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой. За. За гэртмэн нөмөр гартмэн дөшиг нэрэндмэн чимэг нэгэн биений минь хань болж яваа. Насан туршид намайхан эвэх наран адил хань минь нартыг хамтуулах нэгэн насны хайртай хан чамдан гэр бүлээс нь төрсөн өдрийн баярын минь төргий. Дэндүү ихээр хайртай шүү. Дэндүү ихэм бахархал минь. Төрдийн эрен албаас чигүр дэвсэн хэлэн халих цагаан шонхор минь хүннүүнүүдлэр амьдрал зөөсөн бидэн хоёрын хүрэн зүрхэнд дурлал шивнэч янз бүр шүтэнтэй химор янгийн сэтгэл дасан од минь эмэл дээрээ ардын дуутай эртний судрын совинд хайр минь өнөдөртний үлэн дээгүр дүүлэн нийсэх өвөг дээдсийн ариун олонд минь сүх тэргээр жаргал тээсэн сүйд амаргийн сүнсэн дотор мөнхөд батлаа янз бүр шүтэнтэй химор янгийн сэтгэл дасан од минь эмэл дээрээ ардын дуутай эртний судрын совинд хайр минь. Хайртай ханда төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Хайртай шүү бид дөрвөөс нь холсон жаргал хов тавилангаар хонгор чамтаган би үжирсэн хоёр биендэн ижилдэн дасаар хос баган шиг амьдралыг уралсан төр төшгөө чаг нурундан өрсөн төшиг толгуур болсон хань минь нэгэн биений минь нөгөө тал нэгэн насны үнэн хань чамдан хайртай чи минь энэ хорвоогийн хамгийн сайхан хань хамгийн сайн аав шүү. Алтар ятрал 13 ёстон лоуги агсан мөрний тосон дууцуу хам хурта хатан шастай хяд боржинги хатар хийсэн овоо түлээхүү сүдэр дээрээ зүрх сурсан харийн түүхтэй сүг зүрх шиг гоо үзэгслэн Монгол мөрдийн дэлэн дээрээс дэлгэрч ургадаа миний зүрхэнд шувуу шиг буугаа. За, тэгээд амьдрал ах уу гэр бүлд наз жаргал ивэлэр бол ертөнцид байж болох хамаг л дэгш дүүрэн бүхнийг хүсье. Дурсамж дүүрэн гайхалтай сайхан баярлаарай. Баяртай. За, баярлалаа. Баярлалаа. За, сэтгэлийн сайхан бэлгийг эрхэмлэн хандаа зориулсан хайртай гэргийд нуулан хөөхөн өрсдөн ханзагэр өрслөнгийн хамаг л дэлгэр дэгш дүүрэн бүхнийг дээдлэнгээр өнгөөсэй.